Сонсогч та бүхэндээ Монголын радиогийн алтан сангаас Монголын уран зохиол түүхийн үнэт өв Монголын нууц товчооноос сонсохоор бэлтгэлээ. Тэмүүжний уг гарал ба бага насны үе. Чингис хааны язгуур дээр тэнгэрээс ятэрсэн бүрт чино гэргийн гуамарлын хамт тэнгис далайг гэтлэж ирээд онон мөрний Бурхан халдун уулан нутаглаж бат цагаан гэдэг нэгэн хөвгүнийг дөрүүлжээ. Бат цагааны хөвн тамчи хүн хорчир мэргэн хорчир мэрэгний хөвн уужин буурал уужин буурлын хөвн салихачаугийн хөвн ихнүүдний хөвн шин сачи хөвн харчуугийн хөвн боржигдэ мэрэгэн билээ. Боржигдэ мэрэгний гэргийн монголжунга түүнээс төрсөн хөвн торголжин баян борогчунга гэргийт боролдой сайл бүгдэг залуу зарцтай дайр бор хоёр хөлөг морьтой билээ. Торголжин баяны хөвн дуваасохор добуу мэргэн хоёр билээ. Дуваасохор магнай дундан ганц нүдтэй гурван нүдлийн газар харах билээ. Нэгэн өдөр дуваасохор добуу мэргэн дүүтэйгэн бурхан халдун уулан дээр гарлаа. Дуваасохор бурхан халдун дээрээс харвал түнхлэг горхин луу нэгэн бүлэг иргэн нүүж айсвэ. Дуваасохор өгүүлрүү тэр нүүдэл иргэний дотор тэрэгний мохолгийн өмнө нэг сайхан охин сууж явна. Хүний гэргий болоогүй бол добуу мэргэн дүү чамд гуйж гэргий болгоё гэд түүнийг үзүүлэхээр добуу мэргэн дүүгэн илгээлээ. Добуу мэргэн тэр нүүдэлд хурж охиныг үзвэл үнэхээр алдартай га сайхан охин бөгөөд хүний гэргий болоогүй ажээ. Нэр Алун гуаг. Энэ охин 20 төмөдийн ноён хорилрдэ мэрэгний гэргий баргуужин гаагаас 20 төмөдийн нутаг ариг ус гэдэг газар төржээ. Түүнийх баргуужин гаа бол хол газрын баргуужин төхмийн эзэн баргуудэ мэрэгний охин билээ. Тэр бүлэг иргэн бол хорилрдэ мэрэгний хажээ. Хорилрдэ мэргэн 20 төмөдийн газарт булга хэрэм зэрэг ангөрөөс агнхан хориглон булаалдаж харилцсан муудалцаад салж хорилоор өгтөн болоод бурхан халдун ууланд ангөрөөс элбэгд сонсож бурхан халдны эзэн бурхан босгосон шинж баян уран хатаа уулзахаар нүүж ирсэн ажээ. Энэхүү 20 төмөдийн ноён хорилрдэ мэргэний охин ариг уснаа төрсөн алун гаг гуйж добуу мэргэний гэргий болгосон ёсон тийм ажээ. Алун га добуу мэргэн дирээд бүгүүнүтэ бэлгүүнүтэ гэдэг нэртэй хоёр хөвгүнийг төрүүллээ. Дуваасохор ахны 4 хөвгүнтэй билээ. Дуваасохрыг өгсний хойно түүний 4 хөвгүн добуу мэргэнийг авах гэж үзэхгүй доромжлож салж нүгээд дөрвөд довогтон боллоо. Түүний хойно нэг өдөр добуу мэргэн
тогтсог өндөр дээр гөрөөлхөр гарвал ой дотор нэгэн урянхай хүн гунжин бугалаад хавирга царыг шарж байхад уулзаж нөхөр шорлогдоо гэж Добу мэргэн хэлвэл тэр хүн уушиг зүлт ба арсыг өөрөн авч бусдыг цөм Добу мэргэн дөглөө. Добу мэргэн тэр буугын махыг ачиж явтал замд хүүхдээ хөтөлсөн нэгэн ядуу хүн учирлаа. Чи юу хүн бэ гэж Добу мэргэн асуувал тэр хүн өгүүлрөө. Би малиг баяудын хүн. Одоо би ядарч явна. Тэр гөрөөсний махнаас надад өг. Би энэ хүүнэн чамд өгье гэвэл. Добу мэргэн зөвшөөрч бугын өрөөсөн гуйг тэр хүнд өгөөд хөвүүнийг авчирч гэртээ зарцлах болов. Тэгж байтал Добу мэргэн үгүй боллоо. Добу мэргэний үгүй болсны хойно түүний гэрэг алунга бэлэвсэн бөгөөтөл буха хатыг бухтусалжи бодончр мунх гэдэг нэртэй 3 хөвүүнийг төрүүллээ. Орж Добу мэргэний амьд үхий цагт төрсөн бэлгүүнүүтэй бөгүүнүүтэй 2 хөвүүн эх алунгагаас ичнээ хэлэлцсэн. Бидний их ойр төрлийн эрхтэй хүнгүй эргүй бөгөөтл энэ 3 хөвүүнийг төрүүл. Гэр дотор ганц малиг баяу довгийн зарц хүн байна. Энэ 3 хөвүүн түүний хүүхэд бизээ гэж эхээс талд хэлэлцхийн алунга мэдээд. Хаврын нэгэн өдөр хоньны хатсан мах чанаж бэлгүүнүүтэй бөгүүнүүтэй буха хатыг бухтусалжи бодончр мунхаг 5 хөвгүндэн идүүлээд тэднийг зэрэгцүүлэн суулгаж хүн бүрид нижээд мөсийг хугал гэж өгвөл амархан хугаж жархилаа. Бас 5 мөсийг нийлүүлж баглаад хугал гэж өгвөл тавуулан дараалан оролдож хугалж чадсангүй. Үүнд алунга их нөгүүлрүү. Бэлгүүнүүтэй бүгүүнүүтэй та 2 намайг энэ 3 хөвүүнийг яахан төрүүлв хэний хөвүүд бол гэж сэжиглэн хэлэлцэнэ. Сэжиглэгч нь зөв. Гэвч та нар учрыг мэдэхгүй байна. Шүн бүр цагаан шар хүн гэрийн өрх дотгоор гийгүүлэн орж ирээд миний хэвлийг илэхэд түүний гэрэл миний хэвлд шингэх бүлгээ. Тэр хүн гарах нар сарны хилээр шар нохой мэт шарвалцсаар гарч одно. Деми яахан өгүүлэн та. Түүнээс үзвэл Тэнгэрийн хөвүүд биз. Хар тэргүүд хүнтэй адилтгаж яахан болно. Хамгийн хаад болох цагт харц хүн сая учрыг мэднэ. Ингээд бас алунга 5 хөвнөөс сургаж өгүүлрүү. Та 5 хөвөн миний нэгэн хэвлээс төрсөн биш үү? Та нар ганцаар салбал нижээд сум мэт хүнд хялбархан дийлэгдэнэ. Та нар эвие нэгтгэвэл тэр баглсан 5 сум мэт бэх болж хэндэж хялбар дийлэгдэхгүй болно. Тэгж байтал алунга их үгүй боллоо.
Их алуунгааг үгүй болсны хойно ах トゥ тавуулан адуу малаа хуваах болж бэлгүүнүүтэй бүгүүнүүтэй буха хатыг бухтуусалж дөрвөлээ юмаа хувааж аваад дүү бодончор монхогийг ядуу гэж урагтүлэд тооцож хувьс өглөө. Бодончор урагтээс тооцогдох хатал энд юу хийж суун гээд гол дээрт годил сүлд орог шинхул морин унаж үхвэл үхүй амьдрал амьдрий гэж онон мөрлүүд зорж одлоо. Тэнд балжийн арал гэдэг газар хүрч өвсөн эмбүүл гэр барьж суулаа. Тэгж байтал хар хур шувууг мор харцаг барьж идхийг үзэж гол дээрт годил сүлд орог морны хялгасаар үрэх хийж тэр бор харцгийг барьж авчирлаа. Бодончор идэх юмгийн тулд чонын гууд хорсон гөрөөсийг мирааж харван алж идэх буюу чонын эдсэн сэгийг түүж гэдсэн хооллож харцгаан тэжээсээр тэр онгарлаа. Хабар болж нугас ирэх цагт харцгаан сойж тавиад галуу нугас олныг алж идэж үл барах тул мөчир бүрээс мөч гуй өлгөж хожуул бүрээс 2-3 шив өлгсөн ялзархад хүрчээ. Битүү модод уулын храас нэгэн бүлэг иргэн түнхлэг горхон луу нүүж ирлээ. Бодончор харцгаан 50 өдрөг үрий тэр иргэнд очиж цэгээ гуйж угаад шөн өвсөн эмбүүл гертэн ирж хонох билээ. Тэд иргэн бодончрын харцгыг гуйвал эсэглөө. Тэд иргэн бодончрыг хэн юу хүн бэ гэж асуухгүй. Бодончор бас тэр иргэнийг юун иргэн бэ гэж асуухгүй явна. Гэтэл бухагатыг ахын бодончор монхог дүүгэн энэ онон мөрөн лүү одлоо гэж нэхэн ирж түнхэл горхон нутаглах тэд иргэнд хүрээд тийм мортой тийм хүн үзэгдүү гэж сурвал тэд иргэн өгүүлрүү. Өдрөгөрийн нэгэн хүн ман дэрж эсэг ууж одно. Тэр хүн түүний морь чиний сурдагтай адил байна. Түүнд нэг харцаг бий. Тэр шөн хаан хондгийг мэдэхгүй. Баруун хойноос салхилвал түүний харцгаар бариулсан нуус галууны өдөсөд нь цас мэт бутарч хийсч ирнэ. Бодвол түүнийгэр хол үгүй биз. Одоо түүний ирэх цаг боллоо, хормхон хүлцгэлээ. Удал үгүй түнхэл горхингод нэгэн хүн айсв. Хурч ирвэл бодончор мөн. Бухагатыг ахны таньж аваад онон мөрөн өд дагуулан тавхилаа. Бодончор бухагатыг ахын хойноос даган хатарч өгүүлрүү. Аха би тэргүүтэй дээл захтай сайн гэвэл ахан тэргүүг хайхарсангүй. Бодончор мөн үгийг 2 дугаар удаа өгүүлвэл ах нь хариу хэлсэнгүй. Мөн үгийг 3 дугаар удаа хэлэхэд ах нь өгүүлрүү. Чи нүгийг юунд дахин өгүүлнэ. Тэгэхэд нь бодончор өгүүлрүү. Тугаарын түнхэл горхиноо бүхүү иргэнд эзэнгүй. Их баг сайн муу толгой шир цөм нэгэн адил чацуу байна. Ийм хялбар иргэн тул тэднийг мэд эзэлж авъя гэл. Ах нь өгүүлрүү. За тийм бол гэртээ хурч ах дүү нартай зөвлөлдөж тэд иргэнийг эзлэе гэж. Гэртээ хүрээд ах дүү нартай хэлэлцэж мордлоо. Тэргүүлэн хянагчд мөн бодончрыг явууллаа. Бодончор тэргүүлэн явж нэгэн жирэмсэн имийг барьж чи юу хүн гэж асуувал тэр эм өгүүлрүү. Би жаржууд аданхан урянхай хүн гэлээ. Тэндээс ах дүү тавуулан тэдрийг довтлож адуу малын авч хүн ардын зарц болголоо. Тэр жирэмсэн эм бодончир тэрч хөвүүн төрүүллээ. Түүнийг харавгийн хөвүүн гэж жажирдай гэж нэрийдлээ. Ядарны өвөг тэр боллоо.
Тэр жажирдайн хөвөн тугдай нэр твэлээ. Тугдайн хөвөн бурвулчруу. Бурвулчруугийн хөвөн хар хатаан бүлгээ. Хар хатааны хөвөн ямуу хүлээ. Жадран овогтон тэд боллоо. Тэрийн бас бодончирт ирж бодончроос нэгэн хөвөн төрүүллээ. Түүнийг барьж авсан эмийн хөвөн хэмээн Баардай гэж нэрийдлээ. Баарны өвөг тэр боллоо. Зүтгэл бүх олон юм авсан тул хүүн нь манан бит олон төрлөө. Манан байран өвгтөн тэд боллоо. Бэлгүүнүүд овогтон боллоо. Богүүнүүд овогтон боллоо. Бухаа хатигэн овогтон боллоо. Бухатуу салжид овогтон боллоо. Бодончир боржигэн овогтон боллоо. Сонсогч та бүхэндээ Монгол радиогийн алтан сангаас Монголын уран зохиол түүхийн үнэт өв Монголын нууц товчооноос сонсголоо.